За үзэгч та бүхэндээ нэвтрүүлгийн дараагийн зочдод танилцуулахад бэлэн болоод байна. Дараагийн зочд маань их олуулаа ирсэн байгаа. 10 хэдүүлээ байгаа. Тэгэхээр энэ 7 хоногийн эхэнд та бүхэндээ танилцуулж байсан манай телевиз дээр манай студид Гонконгийн олон улсын одоо сургуулийн сурагчид ирж дадлаг хийсэн 7 хоногийн хугацаатай байна уу ажилласан байгаа. За ингээд энэ сурагчдыг мөн багшийг танилцуулахад та бүхэнд бэлэн болоод байна. За яг энэ хүүхдүүдийн маань удирдах авч явж байгаа багш маань Liam Grino. За манай энэ ярилцлагыг өнөөдөр та бүхэнд орчуулан хүргэхээр бэлгүүтэй хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд өглөөний мэнд хүргэе. Good morning everyone. Morning. За эхний асуулт Монголд анх удаага ирж байна уу? Is it your first time here in Mongolia? Well, for most of us, it is our first time, so this experience has been super exciting, but a few of us have been here before, so we asked them a lot of questions. Okay. Ер нь ихэнхдээ бидний ихэнх нь Монголд анх удаа ирж байгаа. Гэхдээ нэг ганц хоёр нь бол Монголд ирж исэн. Тэгээд тэр Монголд ирж исэн хүүхдүүдээсээ бид нэр зөндөө их асуулт асуугаад л яваад байгаа. Хэн Монголд ирж исэн юм бол? Who has been here before? Okay. You've been here before. So this is your second time? Fourth? Хиний Ника тийм ээ? Ника, right? За Никагийн хувьд бол 4 удаа ирж исэн гэж тэгж байна. Liam, how many times? This is my second. Liam-ийн хувьд болохоор 2 дахь удаага Монголд ирж байгаа гэж. So Nika is the expert in the group. Yes. About Mongolia. Nika бол одоо энэ бүлэг дотор Монголын эксперт юм байна. 4 удаа ирсэн гэхээр их сонирхолтой санагдчихлаа. Яагаад 4 удаа ирсэн юм бол яаж яваад Why have you been here 4 times? What happened? Microphone please. Yeah. Microphone. I've been here for traditional weddings and I've been here for the opening of the Terrell hotels. Yeah, and there's a few more. За үндэсний өмнө нь үндэсний хоронд өргөдөж хурж ирж исэн гэж тэгж байна. Тэгээд зочид буудлын нээлтэнд бас хурж ирж исэн. За манай улсад ирэхээс өмнө ямар нэгэн мэдээлэлтэй байсан уу, судалгаа хийсэн үү, ер нь ямар төсөөлөлтэй одоо Монголд ирж ирвэ? Before you came here, so have you studied about Mongolia? How well did you do your homework on Mongolia? Well, a lot of people applied to come to this trip, and we were selected since we study media studies in school, and we researched a lot about Mongolian local culture and how it's now developing into a more modern country. За тэгэхээр яг энэ програмд орох гэж зөндөө олон хүүхдүүд яасан юм байна? Өрсөлдөдөг юм байна. Тэгээ өрсөлдөдөг юм байна. Өрсөлдсөн байна. Тэгээд эдгээр юугаар шалгаруулалт хийсэн бэ гэхээр Монголын талаар өөрсдөө судлаад тэгээд тэрэн дээрээ одоо шалгарч өөр хэр сайн судалсан дээрээ шалгарч хүрч ирсэн хүмүүс. За зүгээр нь хүрээд ирдэг юм байна шүү дээ, тийм ээ? Тийм байна. За тэгвэл яагаад одоо Монгол улсыг тэр дундаа манай телевизийг сонгож манай телевизээр дадлага хийж байгаа юм бэ? Өөр мэдээж олон телевизээр дадлага хийж болох байсан баг тийм ээ? Why was it Mongolia your choice? Well, we chose Mongolia mainly because there is a really big contrast between Mongolia and Hong Kong in terms of its culture and traditions. And why Mongo TV? Yeah. Why Mongo TV? We chose Mongo TV because, well, you guys were nice enough to invite us, teenagers, into your professional working areas. And we really enjoyed learning more about the high-tech technologies that you guys have here. За Монголыг сонгох болсон шалтгаан гэхэлэр зүгээр л одоо Хонконг эдгэрчэн бүгдээр Хонконгд сурдаг оюутнууд. Тэгээ Хонконг улаан одоо Монгол хоёрын хооронд амьдралын стил, соёлын ялгаа маш их байдаг. Тэгээд энийг бас судлах гэж ирсэн. Яагаад Монгол телевизийг сонгосон бэ гэвэл бид нар өөрсдөө урьдсан. Тэгээд өөрсдийнхөө энэ мэрэгжлийн төвшний ийм телевизэд одоо хүүхдүүдийг урьхаар тийм урьсан болохоор бид нар ирсэн. Тэгээд биднэрт боломж олгосон. Бас энэ техник технологи бол бас сүүлийн техник технологиуд учраас тэднэртэй танилцах нь бидэнд их таатай байлаа гэж ах шиг байна. Тийм залуучуудад бас их хандсан, ажиллаж байгаа улсууд нь бас их хөгжилтэй таатай багтаж авсан гэсэн тэрхүү утгыг уучлаарай би зөв нэмээд одоо сонсноо хэлчихье. За бас нэгэн сонирхолтой асуулт байна. Мэдээж яг одоогийн Монгол улсын одоо Улаанбаатар хотод цаг агаар жаахан хэцүү байна. Ер нь жаахан сэрүүвтээр. Тэгэхээр Монголын цаг агаарын тухай ямар бодолтой, ямар сэтгэлтэй байна
вэ? So how's the weather? How do you feel about the weather? Is it too cold? Well, when we arrived here, it was very, very cold. However, some of us originally being from European countries adapted quite well to this climate because we're used to this cold weather during the winter. However, a lot of us coming from Hong Kong directly, it was definitely a climate shock and there was a lot of hugging and staying warm together. За ерөнхийдөө хурж ирэхэд маш хүйтэн байсан. Тэгээд зарим нь одоо яг Европоос гаралтай те. Европ хүмүүс болохоор Европт өвөлдөө их цастай хүйтэн байдаг. Тэгэхээр арай одоо яхад амархан тийм ээ. Шууд буцаад just adapt гэдэг чинь. Одоо дасан зохицоход маш амархан байсан. Зарим нь болохоор шууд Хонконгоос ирж байгаа болохоор хоорондоо тэрвэрлдээд л яваад байсан гэж юм. За мэдээж Гонконг бол их халуун. За Европын оронд бол өвөлдөө жаахан чиглэг зэрэгтэр байдаг учраас тэр хүүхдүүд мөн гайгүй байсан. За Монголоос одоо хамгийн сонирхолтой санагдсан юм юу байсан бэ? So what was the most interesting aspect of Mongolia? Your arrival. We love the landscape in Terrell National Park, and my goodness, the sky is so blue. Although the biggest experience was working with the journalists, with the news team, and it was so fascinating. За хамгийн ихэнд ерөөсөө Монголын landscape буюу одоо тал нутаг байгаль ер нь их гоё байсан. Тэгээд тэрэлжээр энэ хэд аялсан байгаа. Тэгээд тэрэлжийн тэр байгаль ер нь ан амьтад үзсэн тэд нар их гоё байсан. Тэгээд бурхан минь тэнгэр нь ямар гоё цэнхэр юм бэ гэдэг чинь. Дээрээс нь хамгийн одоо их юм сурж байгаа туршлага нь болохоор манай сэтгүүлчдтэй гарч идэн мэдээнд явсан байгаа. Тэгээд тэр нь хамгийн гоё байсан. Гайхалтай тэнгэрийг бидэн заяас л да энэ хорвоо ертөнц. You have the best sky. За мэдээж манай телевизийн одоо үйл ажиллагаатай танилцсан байгаа тийм ээ. Тэгээд ер нь манай телевизээс юу сурч мэдвэ, юу онцлог санагдваа. Одоо манай телевизийн хамт олонтой 7 хоног шахуу ажилласан баг тийм ээ. You've obviously worked with our journalists, with our TV. So what did you learn from working with the journalists and reporters at our TV station? Well, we were all divided into units and each student were allocated with a job and we were all able to see the technical side of how the television studio work and we also spotted that how the television crew are able to work with under great pressure and with such great organisation and time efficiency, which is why we have such great respect to the television crew. За одоо энэ хэдийг группт хуваагаад те баг хуваагаад хүмүүсийг одоо янз янзын ажлын байран дээр ажиллаж байгаа хүмүүсийг одоо дагуулад явуулсан. Тэгээд тэднээс одоо ерөнхий телевизийн энэ бүтцийг сурсан. Тэгээд яаж зохион байгуулалттай ажилласны үр дүнд яаж энэ цагийн шахалтанд ор одоо ажилтгийг бас сурсан гэдэг. Зохион байгуулалт, цагийн баримжаа. За бид ч хүртэл өөрсдийнхөө тухай мэдэж авч байна. Баярлалаа. За явахаас өмнө амжиж үзэхийг одоо хүсэж байгаа зүйл байгаа юу? Тэрийг нэг үзчих байсан амжаагүй одоо явахаас өмнө амжуулчих гэсэн. Is there anything you would like to have a experience with before you go from Mongolia? Anything specific? Well, we experienced lots of the national parks and of course Mongol TV and learning how everything works here. But we would love to interact more with the locals here who really understand Mongolian culture as well as try more Mongolian food. So tonight we're going to, for the first time, eat traditional Mongolian dishes, which we're all super excited about. За ерөнхийдөө бол Монгол телевизтэй танилцаад тэрэлж рүү яваад амраад те байгаль үзээд ирсэн. Гэхдээ явхаасаа өмнө яг Монголын одоо ард түмэнтэй яг ард хүмүүсийн дунд орчинд нь орж хүмүүстэй харилцаж тэгээд Монгол хоол бас нэлээ хидмээр байна гэж өнөө өрөө тэгээ Монгол хоолнд орно гэд бүгдээр баяртай байна гэдэг. За их хөлөө мэдээж Монголд бас та нарт таалагдаагүй зүйл байж магадгүй муухай санагдсан юм уу учир дутагдaltaй зүйл санагдсан баха тийм юм юу байсан бэ шударгаар хэлээрээ. So what was disappointing and negative part about Mongolia and
try to be honest about it. We're all so disappointed that we didn't get to experience any snow. Because it's always so hot in Hong Kong. So when we went here, the first thing we did was run out the door and look for snow. But there weren't any, so. But we still have a couple of days left, so we're hoping to experience sun before we leave. Бид эрэхтэй цастай байх болов гэд гордож ийсэн. Тэгээд ерөөсө Хонконгд бол цас үзэж байгаагүй. Тэгээд цас ер нь жоохон орсонгүй тэр жоохон онцгой байлаа. Цасад үзмээр байсан. Цасад үзмээр байсан. Ерөөсө цасаас гээд гисэн чи цас орохгүй байна. Тэгээд явхаас өмнө цас ороосоо гэдэг. So I can make a phone call to heaven and ask. Thank you. You have some more time. Очроо. Яг би нэг дэшээ уцтаад нэг цасмас жаахан үзүүлэхийг үзүүлээч гэж хэлье гэж хэлсэн. За Монголын үндэсний одоо соёлын өв юутай танилцваа? Одоо урлаг байд юм уу? Уламжлал юу онцгой байваа? So have you had an experience with Mongolian arts and cultural aspect and traditional aspect? We have been introduced to several Mongolian traditions, one of it being the gur, and another being long song singing, which is really unique singing style in Mongolia, and we're really excited and eager to learn about it and to share with our friends and family. Монгол гэртээ бол танилцсан. Тэрэлж явахдаа Монгол гэртээ танилцсан. Тэгээд одоо соёл урлагаас гэвэл уртын дуутай танилцсан гэдэг чинь биднэрт их сонин санагдсан. Тэгээ бид нэр ерөнхийдөө бас сурах гад үзээд байгаа гэж энэ сурч хэрвээ сурч чадах юм бол найзуудтайгаа очиад хуваалцнаа. За их баярлалаа. Би сүүлийн асуулт асууя. Монгол дахиж ирэхийг хүсэж байна уу? Хэрвээ Монгол дахиж ирэх хүсэл байгаа бол яагаад ирмээр байгаа вэ? Would you like to come back to Mongolia in the future? And why? Okay. Yes, why? Mongolia's really special place. The landscape is simply amazing. And its culture is really different from Hong Kong, so it's a really rare and special chance that we get to come here. Монгол болохоор маш их сонирхолтой улс. Тэгээд Монголын байгаль их гоё, Хонконгоос хамаагүй өөр. Тэгээд хэрвээ боломж олдвол заавал ирнэ гэдэг чинь. За их баярлалаа. Монголд одоо та бүхэн саатаад 1-7 хоног боллоо. Олон зүйл сурч мэдсэн гэж найдаж байна. Олон сурсан зүйлээ очиод ангийнхантайгаа маш их бахархалтайгаар яриарэ. Thank you very much for you guys coming and in Mongolia, and he's hoping that you've learned a lot in Mongolia, and hopefully you're going to share all what you've learned here to your friends. За их баярлалаа. Та бүхэн амжилт хүсье. Have a good trip back home.